За юу байцгаана гэж. За тэгээд би эргэж ирсэн байна. Тэгээд жоохон юм хэлэхгүйгээр алга болсон доошлаарай. Гэтэ би нөгөө нэг хальт саяхан стрим хийсэн шин. Зарим нэг нь үзсэн, зарим нэг нь үзэг байх. Тэгээд одоо би баг өдөр болгон нэг бичлэг юм уу 2 өдөрт нэг бичлэг хийхийг оролдоно. Тэгээд та нар минь намайг голон дэмжих хэрэгтэй. Тэгээд шеэрлээд, лайк дараад тэгээд subscribe дарахаа мартаарай. Одоо олон юм нуршмааргүй байна. Зүр эргэж ирсэн гэдэл хэлээ. Тэгээд өнөөдөр би нэг сонирхолтой тоглоом олсон. Тэгээд энэ тоглоом нь болохоор Stanley Parable гэдэг тоглоом байна. За одоо шууд ер нь бичлэгээ эхлүүлээ. Тэгээд дараа нь тайлбарлаад өгье. Тийм болохоор за эргээ тавтай морил. За тэгээд би тоглоомд ороод ирсэн байна. Энэ болохоор Stanley Parable гэдэг тоглоом байгаа. За тэгээд энэ тоглоом нь яг яадаг тоглоом бэ гэхээр баруун Монгол нэг ч хүн тоглоогүй. Эсвэл би мэдэхгүй байх. Тэгээд ямартай суулж үзсэн маш сонирхолтой тоглоом байгаа. Нэг сүртэй тулалдаад байдаг тоглоом л биш. Нэг тийм adventure төрлийн, mystery төрлийн, thriller маягийн тийм тоглоом байгаа. Гэтэ хамгийн гол нь энэ тоглоом миний сонголтоос хамаарат дуусна эсвэл дуусгүй гэсэн сонголттой бас. Одоо бас narrator гэдэг одоо цаанаас өгүүлэгч гэж байгаа. Өгүүлэгчийн нь одоо яг зохиолын дагуу ингээд би тэр хүнээ удирдах явж болно. Эсвэл зохиолын эсрэгээр удирдах явж болно. Тэр сонголтноос нь минь хамаарат энэ тоглоом яаж төгсөх нь харагдах юм ба. За тэгээд ямартай ч тоглоом руу оръё. Хайр сонирхолтой санагдаад болохоор шууд эхлүүллээ. Хардаа энэ доороос the end is never. The end is never. За төгсгөл бол хизээч болохгүй. Хизээч төгсөхгүй гэсэн утгатай. This is the story of a man named Stanley. За Stanley гэдэг хүний түүх. Энэ бол Stanley worked for a company in a big building where he was employee number 4. За 427 дугаар өрөөнд суудаг нэг компани ажилтан гинэ. He sat at his desk in room 4. Энэ ширээн дээр суугаад тэгээ зүгээр л ингээд товчлоор дардаг ажил хийдэг гинэ. Telling him what buttons to push, how long to push them, and in what order. За ер нь хэр удаан дарах зэргийг одоо таансаа өгсөн. Every day, every month, of every. Энийг өдөр бүр жил бүр хийдэг. Stanley relished every moment that the orders came in, as though he had been made exactly for this job. And Stanley was happy. Тэгээд Stanley And then one day, something very peculiar happened. Гэтэл нэг гачин зүйл Something that would болсон. forever change Stanley. Something he would never quite forget. He had been at his desk for nearly an hour when he realized that not one single order had arrived on the monitor for him to follow. No one had showed up to give him instructions, call a meeting, or even say hi. Never in all his years at the company had this happened. This complete isolation. Something was very clearly wrong. Shocked, frozen solid, Stanley found himself unable to move for the longest time. But as he came to his wits and regained his senses, he got up from his desk and stepped out of his office. За одоо ингээд нөгөө түүхэнд эхэлж байгаа. Тэгээд нэг өдөр нөгөө нэг ажил дээр ирсэн чи хинч байгаагүй, хинч сайн уу гэж одоо хэлэхгүй байсан. Ер нь хинч байгаагүй гинэ. Одоо сая ингэсэн Stanley өрөөнөөс гарсан гэсэн. Тэгэхээр одоо хэдүүлээ сторигоо дагаад нэг өрөөнөөс гараад үзье. All of his co-workers were gone. What could it mean? Ui. Stanley decided to go to the meeting room. Perhaps he had simply missed a memo. No matter how hard Stanley looked, he couldn't find a trace of his co-workers. За ингээд ажилчнуудаа олохгүй нөө гэд. Тэг чинь. Контролоо доошоос оожлох юм байна. Энд чинь компьютер нь. Юу вэ? Үй, яг энэ компьютер надад байдаг гэсэн шүү дээ. Намайг тавтаар ингээд багт. Унтрааж олж ийн үе. За 430. За би бол 427 дугаар өрөөс гарсан. Надад нэг санаа агаад байгаа юм. Энэ бүр амар олон төгсгөлтэй гэсэн. Тэгэхээр хэдүүлээ яг энэ Stanley-гийн оронд өөрийгөө тавиад яг яах вэ? Гэтэ цаанасаа ингэ narrator нь ингээд өгүүлэгч нь story-г хэлж өгöd болохоор story-ныхын дагаа явна. Эсвэл story-наас нь зөрж явна. Гэтэ надад энэ өгүүлэгч нь жоохон сэжигтэй санагдаад байгаа болохоор би бүхэл тоглоомын турш narrator-ыг зөрж явна гэж шийдлээ. За. Жоор авчихаар юм байна уу? Ингээд sense нэг тийм
инерц маяг ингэж хөдөлж мэдлээ. Энэ жоохон контрол нь жоохон хэцүү байна. Тэгээд кроссер байхгүй байна. Кроссерээр ч яа. Гэтэ нэг ядаж нэг цэгтэй байсан бол. За энэ ч нэг уул байна. Энэ уул. Энэ бараг богд бол юм шүү. Цаачтай. За энэ ч бас нэг улаан тавчлаар байна. Энэ ч юу гэж байна? Энэ жоо дээр үеийн тоглоом. Гэтэ амар сонирхолтой. Гэсэн манай найз өсөрчлөхгүй. Stanley went around touching every little thing in the office, but it didn't make a single difference, nor did it advance the story in any way. За ингээд юунд ч хөрсөн ингээд яахгүй нөөшлөгдөхгүй гинэ. Харин энэ нүг ажлаас халахад ингээд ажлаасаа гарахад ингээд энэ чи ажлынхаа юмнуудыг хийгээд гардаг гэсэн. Энэ хүмүүс нь хардаа ажлаасаа яаж та энэ за хотоо мэдэж авъя гинэ. Юу хотоо мэдэж авъя. Энэ Улаанбаатарын 0-2 авах тий. Энэ зураг сонсож байна ингээд маус удаан дарсан чинь ингээд яг keyboard дээр юм бичиж байгаа юм шиг сонсогч байна. Тэр. За одоо өөр зам байхгүй энэ гараал үзье дээ. Хаа навчны зураг. За энэ ч нэг наяган дээр нэгт өдрүүд гэж бичсэн байна. Нэгт өдөр чаавс нэг аяганц. Цэвэрлэгчийн аяга маяга унгаас юм бол цэвэрлээч. Ихтэй яагаад ингээд халах манай бахан хайрцанаад байгаа бол ятаж гар идөө. Хаалаа нөт хүн өгдөж магадгүй гэж бодсон. За энэ яг юуны зураг вэ? Энэ яагаад ийм олон зурагнууд байгаад байгаа юм бол энэ өрөөний тэр цаана энэ өрөө цаачтай байна. Энэ хүмүүс ингээд When Stanley came to a set of 2 open doors, he entered the door on his left. За Стэнли зүүн хаалга руу н орсон гинэ. Би тэгээд итгэхгүй явна гэсэн. Тийм болохоор баруун тал руу орлоо. Тэрнээс энэ чи юу вэ? Харъя. За энэ чи юу ч алга. За баруун тал руу. This was not the correct way to the meeting room, and Stanley knew it perfectly well. Perhaps he wanted to stop by the employee lounge first, just to admire it. За ер нь meeting room руу очих хэрэгтэй байсан. Эсвэл энэ өгөөлөгчл meeting room руу очих гэдсэн баг. Энэ өгөөлөгч надад сэжигтэй санагдаж байгаа. Тийм болохоор очихгүй гэсэн. Яг ийшээ meeting room биш гэдгийг Stanley өөрөө ч мэдж байгаа гинэ. Ингэхдээ амар олон байш мэн тий. Жишээ нь meeting room байж л шүү дээ. Yes, truly a room worth admiring. It had really been worth the detour after all. Just to spend a few moments here in this immaculate, beautifully constructed room. Stanley simply stood here, drinking it all in. At this point, Stanley's obsession with this room bordered on creepy. But at last, he'd had enough of the amazing room and took the first open door on his left to get back to business. За зүүн талтайгаа хаалгаар ороод бизнесээ буцаад хийхээр явсан гинэ. За тэгэхээр би ингээд зүүн тал руу нугасаа орохгүй. Би шиг орохгүй энэ чинь шал тэнэг өрөө шүү дээ. Оршоо явлаа. Stanley was so bad at following directions, it's incredible he wasn't fired years ago. За ер нь л Stanley ингээд зөв чиг мэдхтэй суугаа юм байна гинэ. Яг үнэ би л өөрчлөөд байгаа шүү дээ. Ер нь барилгын ажил юм шиг байна да. Whoa, энэ юу вэ? Тэр дээр асуулттай биш юм шүү. Би тэр доош буугаатээ. Look, Stanley, I think perhaps we've gotten off on the wrong foot here. I'm not your enemy, really, I'm not. I realize that investing your trust in someone else can be difficult, but the fact is that the story has been about... Би онол яах вэ? Хөхөл энэ өгтөд тоглоом юм болоо. Тэгээд энэ нарратор намайг битээ өөрөө шийдэр гаргаад гинэ. Би ихтэй өөрөө шийдвэр гаргаж штэ яах юм. Би ч биш дээ, Stanley биш. За машин соёлтой. Яа, харах өөрөө. Би зөв шийдвэр гаргасан болоо. Энэ яах вэ? Би яаж чад харахаа сайдаг. Жаа чихэж багсгаа тэгээ орлоо. That's her, Stanley. You need to be the one to do this. To reach out to her. If you can truly place your faith in another, then pick up the phone. Над утсаа аав гинэ. Би утсаа авахгүй л яах юм. За. Одоо нэг жоохон утсаа авъя, тий. За юу болчих. 427.
Hold on, sweetie. Sorry to keep you waiting. I'm just pulling the bread out of the oven. All right. Okay, there we go. All right now. I want you to come in and tell me all about your Gotcha! Oh, come on. Did you actually think you had a loving wife who'd want to commit their life to you? I'm trying to make a point here, Stanley. I'm trying to get you to see something. Come inside. Let me show you what's really going on here. Ёо, тэний биш мэний намайг ин практичлаач энэ нарратор нь. This is a very sad Чи юу story юм бэ? about the death of a man named Stanley. Stanley is quite a boring fellow. He has a job that demands nothing of him, and every button that he pushes is a reminder of the inconsequential nature of his За ер нь их гонигтай Стэнлигийн гонигтай төвх гинэ. За 8 дараа. За 8 дараа та. Look at him there, pushing buttons, doing exactly what he's told to do. Now he's pushing a button. Now he's eating lunch. Now he's going home. Now he's coming back to work. One might even feel sorry for him, except that he's chosen this life. Я би энэ товчлоор энэ дарах хэрэгтэй л. But in his mind, he can go on fantastic adventures. За тэр From behind гайхалтай his desk, Stanley явдал dreamed очирч of болох wild юм шиг байна гэж expeditions бодож into the байна. unknown, fantastic discoveries of new lands. It was wonderful. And each day that he returned to work was a reminder that none of it would ever happen to him. За вигээд аж зурагт үзгэнэ. Энэ зурагт юм. And so he began to fantasize about his own job. First, he imagined that one day while at work, he stepped up from his desk to realize that all of his co-workers, his boss, everyone in the building had suddenly vanished off the face of the earth. The thought excited him terribly. Oh my god. За нэг хөгөөцтэй цагаа өнгөрүүл гинэ. So he went further. He imagined that he came to 2 open doors and that he could go through either. At last, choice. It barely even mattered what lay behind each door. The mere thought that his decisions would mean something was almost too wonderful to behold. За нэг As he wandered through this fantasy world, he began to fill it with many possible paths and destinations. Down one path lay an enormous round room with monitors and mind controls. And down another was a yellow line that weaved in many directions. And down another was a game with a baby. And he called it the Stanley Parable. It was such a wonderful fantasy, and so in his head he relived it again, and then again, and again, over and over, wishing beyond hope that it would never end, that he might always feel this free. Та нар ингээд миний орхих дуусан зүйлсүүдийг коммент дээр мэддэг болгочихъя гэж бодож байна. Би бас юу ч ойлгохгүй. За ингээд ихнэт айртай гэдгээ хэлгэнэ. But there is no answer. How could there possibly be? In reality, all he's doing is pushing the same buttons he always has. Nothing has changed. The longer he spends here, the more invested he gets, the more he forgets which life is the real one. And I'm trying to tell him this, that in this world he can never be anything but an observer. That as long as he remains here, he's slowly killing himself. He won't listen to me. He won't stop. Here, watch this. Stanley, the next time the screen asks you to push a button, do not do it. Хаан тэр баттны нагаа гэхдээ. Энэ бат юм биш юм уу? Бат хэл энэ яг юу болоод байгаа юм бэ? За. За өглөөгөр ажиллана. You see? Can he just not hear me? How can I tell him in a way that he'll understand that every second he remains here, he's electing to kill himself? How can I get him to see what I see? How can I make him look at himself?
Оо, нөгөө нэг өрөөндөө буцаад ирлээ ш төө. Оо би яагаад анзаарсангүй вэ? Нэр тийм шүү дээ. Энэ компьютер асны дараа тайлуулаа шүү дээ. Одоо угсаа өөр дарахаас өөр зам байхгүй шүү дээ. I suppose I can't. Not in the way I want him to. But I don't make the rules. I simply play to my intended purpose, the same as Stanley. We're not so different, I suppose. I'll try once more to convey all this to him. I'm compelled to. I must. Энэ ингээд чаас туслахгал яваад байгаа юм шүү. Би тэгж л ойлголоо. And I tried again. And Stanley pushed a button. And I tried again. And Stanley pushed a button. And I За нөгөө нэг гачин юм эхэлж байна хартаа. Одоо би саяныхаар бол дандаа яах ёстой мэн эхлээд. Хартаа бисээ буруу сонголт хийсэн болохоор ингээ буцаад өрөөндөө өрөөд ирлээ шүү дээ. Тийм болохоор энэ тоглоом дуусгах гэж байгаа. За дахиад нэг орлоод үзье. Одоо нэг нарраторыг дагаад үзье. All of his co-workers were gone. What could it mean? Stanley decided to go to the meeting room. Perhaps he had simply missed a memo. Чиний нэрлэхээ одоо. Яа. When Stanley came to a set of 2 open doors, he entered the door. Зөөнлөө нарсан. Тэр meeting room ирсэн. Тийм ээ хардаа хорлоо. Not a single person here either. Хинч байхгүй лаа. Of disbelief, Stanley decided to go up to his boss's office, hoping he might find an answer there. Эцэг дэлгэцэн өөрөө хөдлөөдсөн үү? Биш ээ, өөрөө цаашаа яваадсан уу? Хардаа төсөл. Тэгэж энэ юу гэнэ? What do people want? Хүмүүс юу хүсдэг вэ? Мөнгө, дахиад мөнгө, юмнууд, эд зүйлс. Эд зүйлс мөнгнүүд бүгдийг хүсдэг гэнэ. Everyone is unique, you most of all. Хүмүүс онцгой. The number of slides on this slides charts. Яа. Хэрэггүй юмнууд гэдэг нас ийдэр. За цаашаа явъя. Broom close. Сая босстойгоо уулз гэсэн үү? Coming to a staircase, Stanley walked upstairs to his boss's office. За одоо сая нарраторын дагуу явсан. Одоо нэг зөрөөд өцгөө. За доош яваад үзье. Сая бол дэш яв гэсэн. Гэтэ би доош явлаа. Яг юм миний сонголтууд юм амар юм би. Амар гэрэл мэрэл. Чихүү амьдэрж исэн биш. За гараж руу ороод ирлээ. But Stanley just couldn't do it. За He тэр considered босс the possibility тоглоцсонгүй. of facing his boss, admitting he had left his post during work hours. He might be fired for that. За би зүүдэлж байна, би зүүдэлж байгаа байх гэж бодож To байна. have finally found an answer, an explanation, he imagined himself flying and began to gently float above the ground. Хөөе би нисэж байна. Then he imagined himself soaring through space on a magical starfield, and it too appeared. Йоо, тэр ингээд одоо сансарт байна гэж өөрийгөө бодож байна энэ. Энэ зүүд юм шиг байна. Би яг зүүд гэж бодож How байна. was he remaining so lucid? And then perhaps the strangest question of them, and he invited himself to wake up. He felt the cool weight of the blanket on his skin, the press of the mattress on his back, the fresh air of a world outside this one. Let me wake up, he thought to himself. I'm through with this dream. I wish it to be over. Let me go back to my job. Let me continue pushing the buttons. Please, it's all I want. I want my apartment, and my wife, and my job. All I want is my life exactly the way it's always been. My life is normal. I am normal. Everything will be fine. I am okay. Stanley began screaming. Please, someone wake me up. My name is Stanley.
I have a boss, I have an office, I am... За би жоохон тайлбарлахгүй бол арай удчихлаа. Нөөник ингэж гинэ. Стэнли ингээд бодсон юм байна л та ингээд ер нь яагаад би ингээд доош харангууд миний хөл байхгүй. Бас намайг яагаад ингээд гарангууд хаалганууд автоматар хаагдаад байна вэ гэсэн чинь магадгүй би зүүдэлж байгаа бах. Тэгэхээр би одоо нэг нисэж гин гэж бодоод үзье гэсэн чинь нисдээ. Тэгээс би сансарт байна гэж бодоод үзье гэсэн чинь сансрын од мод гарч байна. Гэсэн чинь хүлээгээрээ яагаад миний бодсноор зүүд биелээд байна гэсэн чинь бас яагаад миний толгойд ингээд дуу хоолой сонсогдоод миний юу хийхийг заагаад байна гэл байсан. Тэр нөө дуу хоолойны нот өгөөлөх чинь тэгээд тэр өөрийгөө зүүднээс сэрэх гэж оролдоо сая ингээд нүдэн ханаад за би бол намайг буцаад ихнэр дээр минь аваач намайг буцаад ажил дээр минь очивол намайг буцаад сэрээ энэ бүхэн зүгээр л нэг энгийн зүйл би бол энгийн би зүгээрээ гэл амар сүртэй юм хэлээл нүдээ ингээл ааж явах нисч дүү газраас яваагүй тий тэгэл нөгөөч одоо айж ин үгүй намайг инженээс гарга би инжээс ямаар Please just someone tell me I am real. I must be real. I must be. Can anyone hear my voice? Who am I? Who am I? Ой би And everything went black. ёо. This is the story of a woman named Mariella. What the hell? Юу болчих юу Мариэла болооч. За жисэн ингэнэ. Би юу хийм би яатсан мэ гэсэн чи бүх зүйл харалцсан. За Мариэла woke up on a day like any other. She arose, got dressed, gathered her belongings and walked to her place of work. But on this particular day, за тэгээд яг ажилдаа явж исэн чинь her walk was interrupted by the body of a man who had stumbled through town talking and screaming to himself and then collapsed dead on the sidewalk. And although she would soon turn Oh my god. Тэр имэгтэй ингээд ажилласаа гараа явжсэн чи нэг хүн зүгээр орилоод өөртөө ярьжсэн өгцөн гинэ. to go call for an ambulance, for just a few brief moments she considered the strange man. За тэгээд имлэл дуусан чинь тэр He was obviously crazy. гинэ. This much she knew. Тэр магадгүй галзуу Everyone knows байх. what crazy people look like. And in that moment, За тэр галзуу she хүмүүсийн thought to иймэрхүү herself байдаг. how lucky she was to be normal. I am sane. I am in control of my mind. За би ингээд өөрийнхөө бодлыг өдөрж байгаа энгийн хүн гэдгээрээ бахархаж байна гэл нөгөө нэмэгтэй бодсон юм байл л та. I know what is Тэгээд би real ингээд and what is би юу бодит гэдэг юм It бэ? was Би comforting to өөрийгөө think this, өдөрждөг and in гэдэгээс a сүртэй certain way, мэржсэн юм. seeing this man made her feel better. But then she remembered the meeting she had scheduled for that day. Энэ хүнийг хараад өөрийгөө whose impressions of her эрүүл would affect гэдэгт her career, баярлж байна and гинэ. by extension Талархаж the байна. rest of her life. She had no time for this, so it was only a moment that she stood there, staring down at the body. And then Тэр she ингээд turned хоролтой around. байсан ч гэсэн зүгээр л тэр хүнийг хараад зогсоодсэн. Тэгээд дараа нь чи тэр эргээд тэг гүйсэн. Oh my god, би дахиад эхэлчлээ. Oh my god. But Stanley simply couldn't handle the pressure. What if he had to make a decision? What if a crucial outcome fell under his responsibility? He had never been trained for that. No. This couldn't go any way except badly. The thing to do now, Stanley thought to himself, is to wait. Nothing will hurt me. Nothing will break me. In here I can be happy forever. За одоо I will ингээд be happy. энчээ ингээд Stanley хүлээж waited. хүмүүсийг хүлээж Hours гэдэг. passed, then days. Had years gone by? He no longer had the ability to tell. But the one thing he knew for sure, beyond any doubt, was Oh that my if he God. waited long enough, the answers would come. Eventually, someday, they would arrive. Soon, very soon now, this will end. He will be spoken to. He will be told what to do. Now it's just a little bit closer. Now it's even closer. Here it comes. Нэг юм ирж ийн гинөө. Юу болчих вэ?
Уусаа хаалгаасан чи бас нэг төгсгөл дууссан юм шүү дээ. Oh my god би ингээ 3 удаа энэ тоглоомыг дуусгачих юм уу? Гэтэ дуусгаагүй. Oh my god. Тэгээ би миний сонссны 18 төгсгөлтэй гэсэн. Тэгээ би дөнгөж 3-ын л дуусгаж байгаа юм уу? Сая хаалгаа хаацсан чи бас нэг төгсгөл дууссан. Сая би болон санаанд гаацсан аахгүй. Энд ч ингээ хүлээгээл байж ийгсэн чи хинч ирээгүй. Тэгэл дууссан. Ер нь бодоод байхад ингээд бүх төгсгөл нь жоохон галзуураад дууст юм байна. Энэ ямар нэг асуудалтай дууст юм байна. Эхнийх тэр тэг ингээд дурсамж юм уу юу лээ. Нэг уцаар яриад дуустсан шүү дээ. Уцаар яриад нэг өрөөмөрөө нэг сонголтоод яагаад ингээд дараад өвчс буцаад энэ дөрөв дээр ирдэг. Ямар нэг асуудал ороод дуустдаг. За тэгээд өнөөдрийнхөө эпизодыг ингээд дуусгая. Тэгээд дахиад намайг энэ тоглоомын тоглоулахыг хүсвэл доор комент хийээрэй. Тэгээд миний анзаараагүй зүйл байх юм бол эсвэл та нарын одоо энэ чэнэс мэдэж авсан эсвэл ингээд хальт гарсан зүйл байх юм бол яг доор хичээрэй. Тэгээд надад энэ тоглоом маш сонирхолтой санагдаж байна. Тэгэл ер нь л их дээр энэ тоглоом гэхдээ амар учир хөтөлөө тоглоом. Яг жоохон уйдгартай байж магадгүй. Гэтэ би уйдгартай гэхгүйгээр тоглоно яа. Тэгэл энэ тоглоомыг би ер нь бараг тоглоом дуусгаж үзээгүй шүү дээ. Тэгээд нэг тоглоом дуусгачих гэж бодож байна. Тэгэд энэ тоглоомыг яг би ингээд сууж ягаад тэгээд дуусгаал та. Тэгээд ямар тааш part 2-ыг хүсэж ивэл за би энэ бичлэгийг 15 лайк болгоод би part 2-ыг хийн. Тэгээд ямар тааш дараагийн бичлэгээр болцлаа. Түр баяртай. Яг би ингээд сууж ягаад тэгээд дуусгаал та. Тэгээд ямар тааш part 2-ыг хүсэж ивэл за би энэ бичлэгийг 15 лайк болгоод би part 2-ыг хийн. Тэгээд ямар тааш дараагийн бичлэгээр болцлаа. Түр баяртай.